За сайн байцгаана уу. За өнөөдрийн өглөө өгсөн гээлийн даалгаврын 5 дугаар бодлогыг бүгдээрээ хамтдаа бодъё. За энийг бодохдоо бүгдээрээ төсөд эзлэх нь хувьсгчтай учраас зөвхөн коэффициентүүдийг л нэмж хаснаа. Тиймээс эхлээд 3-ны 2 хасах нь 6-ны 1 нэмэх нь 2-ны 1 хасах нь 12-ны 1. За дараагийн нь А. За эндээс энгийн бодохыг нэмэхдээ эзлэх нь хуваалтаа болгоё. Тиймээс 3, 6, 2, 12-ыг хамгийн бага ерөнхий хуваагдагч нь 12 учраас энийг 3-ны 2 дээр 4-өөр өгнө. 6-ны 1 дээр 2-оор өгье. 2-ны 1 дээр 12-ыг 2-д хуваахаар 6-гаар өгнө. За 12-ны 1 гэхээс нь 1-ээр өгнө. За одоо эндээс 2-ыг 4-өөр үйлжүүлвэл 8 хасах нь 1-ийг 2-оор үйлжүүлвэл 2. 1-ийг 6-гаар үйлжүүлвэл 12-ны 6 гэж гарна. Хасах нь 12-ны 1. За бүгдээрээ эзлэх нь хуваалтай болсон учраас хөлтгөлөөрийг нэмж хасъя. 8 хасах нь 2 нэмэх нь 6 нэмэх нь эндээс хасах нь 1 байна. Энэ нэмэх биш хасах байна. Хасах нь 1. За 12 хуваалтай болсон. Өчөх нь А. За эндээс 12-ны 11 А гэж гарсан байгаамаа. Хариу нь 12-ны 11 А. За дараагийн бодлого маань 7 дугаар жишээг бодъё. За энийг бодохдоо саяны аргаар төсөөтэй гишүүдийг эмхтгэх нь. За эндээс төсөөтэй гишүүд нь эзэл хувьсгчтай гэвэл хасах 8Y 6-ны Y энэ хоёрыг эмхтгэх нь. Дараа нь 7-ны-X 10-ны X энэ хоёрыг эмхтгэе. За хасах 8Y нэмэх нь 6-ны Y. За энэ хоёрыг эмхтгэх нь. Дараа нь 7-ны-X нэмэх нь 10-ны X. За энэ хоёрыг эмхтгэхдээ хасах 8 нэмэх нь 6 гэхээр чинь хасах 2Y гэж гарна. 7-ны-X-ээр 10-ны-X-ийг нэмвэл 17-ны-X гэж энэ бодлогоос гарах юм байна. Хасах 2Y хариу нь хасах 2Y нэмэх нь 17-ны-X. За 7 дугаар бодлого ингэж дуусж байгаа. За дараагийн жишээ 12 дугаар бодлого. За 12 дугаар бодлого маань эхлээд хаалтыг задлая. За хаалтны өмнөх тоог хаалтны доторх гишүүд тус бүрээр үлжүүлнэ. За хасах 6-г 3-ны 2 агаар нэг үлжүүлнэ. Дараа хасах 6-г хасах 6-ны 1-ээр үлжүүлнэ. За 4-ийг 4-ний 3 агаар нэг үлжүүлье. За 4-ийг хасах 12-ны 1-ээр нэг үлжүүлнэ. За үлжүүлэхийг бичье. За хасах 6 үлжих нь 3-ны 2 А хасах 6 үлжих нь хасах 6-ны 1 нэмэх нь 4 үлжих нь 4-ний 3 А нэмэх нь 4 үлжих нь хасах 12-ны 1. За үлжүүлье. Үлжүүлэхдээ хасах 6 3 та хураагдаад 2 үлдэнэ. За хасах 6 та хураагдана. 4 тэй хураагдах юм байна. 4 12 та хураагдаад 3 үлдэх нэ. За энэ 1 үлдэх юм. За эндээс үлжүүлэхдээ за дараа нь за хасах 2-ыг 2-оор үлжүүлбэл 4-наа 2 хасах тоог үлжүүлэхдээ
нэмэх 1 гэж гарна. За 4-ийг 4-тэй хураагдаад 3 үлдсэн байгаа. 3-аа 4 хасах 12-той хураагдаад нэмэхтэйг хасахтойгоор үржүүлэхдээ хасахтой 3-ны 1 гэж гарна. За эндээс төсөөтэй гишүүдийг эмхэтгий. За хасах 4-аа 3-аатай нэмнэ 1-ийг хасах 3-ны 1-тэй эмхэтгийа. За эндээс хасах 4-аа нэмхэн 3-аа нэмхэн 1-ээс хасах 3-ны 1. За эндээс хасах 4-аа нэмэх 3-аа гэхэл чинь хасах агаар нь 1-ээс хасах 3 гэхэл чинь эндээс 3-аар өгөөд нийцлийн хуваалтаа болгоно. 3-аас 1-ийг хасвал 3-ны 2 гэж гарна. Хариу нь хасах А нэмхэн 3-ны 2 гэж гарна. За дараагийн жишээ нь 14-р бодлого. За энийг бодохдоо эхлээд халдыг задлая. За халдыг задлахдаа халдан нэг тоог тус бүрээр нь үлжүүлэх 16-г d-гээр үлжүүлнэ. 16-г хас 2-оор бас үлжүүлье. За эндээс хасах тоо гэхээс хасах 1-ийг хасах 17-т үлжүүлнэ. Хасахыг хасах 3-д үлжүүлье. За эндээс 37 хэвээрээ бичгэн 37 хасах нь 16-г d-гээр үлжүүлэх 16-д. За 2 хасах тоог үлжүүлэхдээ нэмэх тоогоор нь 16-г 2-оор үлжүүлвэл 32 гэж гарна. За нэмэх нь 13-д хэвээрээ бичгэн. За хасах 17 болно. 2 хасах тоог үлжүүлж байгаа учраас нэмэх нь 3-д болно. За одоо эндээс түрүүний аргаар төсөөтэй гишүүдийг эмхэтгийе. За 16-д 13-д нэмхэн 3-д. За тоонуудыг бас эмхэтгий. 37 32 хасах 17. За эмхэтгээд бичье. Хасах 16-д нэмхэн 13-д нэмхэн 3-д. За дараа нь тоонуудыг нэмье. 37 нэмхэн 32 хасах нь 17. За эндээс хасах 16 нэмэх 13 гэхэлшин хасах 3-аар нь хасах 3 дээр 3-ыг нэмбэл тэг гэж гарна. Тэг үлжихэн d гэж гарна. За нэмхэн 37 нэмхэн 32 хасах нь 17 гэхээр 52 гэж гарна. Эндээс тэгийг d-гээр үлжүүл тэг дээр 52-ыг нэмбэл 52 гэсэн хариу гарах нэ. За хариу нь 52. За ингээд бидний өнөөдрийн бодлого ингээд дуусч байгаа маа. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.